Сайн басгын хэлхэм үзэгчтэй комментатор нэвтрүүлгийн шинэ дугаар өгөх бэлэн болсон байна. За энэ удаагийн комментатор нэвтрүүлэг маань Монголын төрийн дарханы урлаг өрөөнөөс эхэлж байна. За төрийн дархан ДЭнхтайван Төрийн дархан Батнасан одоо би уулзж байна. Та үнтэй сайхан үйлчж байна уу? Сайхан үйл болж байна ба. За. Цагаансар болохгүй дарахад одоо ажил ихтэй байдаг баг та тий. Ачаад ихтэй. Захисны ажил байна. За. Таны ажил, таны урлаг өрөө. За. Эд ажилтай байна уу? Тий одоо эд ажилтай. Нэг энэ үед наадмаар цагаансар үед нэг жоох ажилтай болт. Ажил. Энэ ажил бас нэг тасахгүй. Одоо хүмүүс бас мэддэг таньдаг болохоор. Хэлж ийсэн хүмүүс нь маилгдаа. Төрийн дархан гэдээ бас би сонирхоод байгаа байхгүй. Төрийн дархан гэж одоо ямар хүнийг одоо төрийн дархан гэж ямар хүмүүс байдгийг, юугаар нь онцлогдгийг. 1990 онд Монгол улс ч энийж хамааралгүй, энийж хараад бас болж нэг цөмөрөө тамга тэмдэгтэй, тухтай, сүлттэй боллоо шүү дээ. Тусгаар улс боллоо шүү дээ. Тэр үед нь л одоо энэ төрийн тамгыг хийлцсэн, төрийн туг хийлцсэн. Тэр дараагаар нь бас нэг хэдэн жилийн дараагаар жангаар хэсэгчлээ. Жангаар хэсэгтэн тэр оролцсон тэр тийм хүмүүс одоо нэг азал тохиолж байгаа да тэр тухайн үед тийм хүмүүс нэг тийм аз тохиос. Тэгээд тэр төрийн тамгыг манай сугар сусар орон Батчаргалч гэдэг юм уу. Энэ 9 цагаан дурыг болохоор энэ Батнасан ороозо Түр огн орсон тийм ээ. Түр огн Баатрах тэр нэг хэдэн сайхан дарахч бол орж хийсэн. Тийм нэг биднэрт яг одоо бараг л нөгөө 60-60 нэг олддог гэдэг шиг тийм аздаг байсан. Түүхэн үйл явдал түүхэн хүмүүс болж штэ. Тийм ээ тий. Тэгээ нэм болсон одоо бас л явж байгаа нэг юм бол азтай хүмүүс энэ ч бас л нэг л заяа л багтаа тий. Тэрээс шууд одоо бид нар яагаад асуух байхгүй. Тэгээ бас нэг тэгээ цаагаараа бол бас нэг шалгуур шиг байгаад бас захаад юм уу гээчүүд одоо тэгжил бид нэр ажилласан. Тэгээ тэр ирүүнд ямар тогтвол ямар зарлагаар бүдээ зарлагтай л байгаа шүү дээ. Тэгээд зарлагаар тийм цол өгснгийг би яг мэдэхгүй. Зүгээр яг тэр сугарах хин сосор орон мөнтөрт бол яг тэр ордон руу ордог юу нахам руу ордог яг боромск дээр бол яг төрийн дархангаа бичсэн. Тэгээ бид тэр тийм боромск өгч байсан. Батгаж улсан байна тий. Орж тэр ч юмаа хийж байгаа хүмүүс ч одоо тий зүгээр орох нь шүү дээ. Чигээр тэр эрэхтэй байх нь шүү дээ. Тийм байсан. Яг тэрийг бол би бүр сайн. 9 цагаан дург бол бүтээн гэдэг чинь бас түүхэн үйл явдал шүү дээ. Тий. Энэ удаа 10 оролцсон бас нэлээд олон дархан байна тийм ээ. Тий. Яаж бүтчихэв? Тухайн үед тэгэл божигналд өнгөрсөн. Юу баснаж мэддэггүй. Хүн тустай өөрөөрийнхөө одоо тэр шариуцсан ажиллаа тэр манай саран гэж нэг сайхан тасгийн мастер байсан. Тэгээд тэр яг тэр чаддаг юм одоо тэр чинь хөмлөө мастер зарим нь болохоор манай Батнаас ахчвал яг жингэр цэвэр төмөр гангийн том мастер байсан. Тэгээд яг эдгээр чинь нэг дог гэж нь оройн واخгүй юу? Тугны энэ оройнууд. Энэ догийг энэ манай ороозо баатга хоёр хийсэн. Манай гам хоёр орсон тий. Тэгээд бид нэр энэ доотлогын хөмлүүдийн хийсэн дээ. Энэ яг 9 цагаан дугаар яг хийчихэд 10-ны өглөө яг дуусчаад ордонд яг гардуулж өгдөг тий. Тэр чинь айгүй урд болсон юм аа. Тэгэл пиридл хийгээл дор нь хийгээл ер нь яг тэгэл бүтгэн бол цаанаасаа бүтдэг штэ. Тэгэл ерөөсө энэ ардууд монголчууд чинь тэр жигээр нэг энэ чинь 1000 адууны дил сүлэр тэнд хандуулах ёстой. Тэрийг аймагаас дороо үрж ирээд Монгол улсын өнцөг болон бүрээс Мянган азарганы тий. Мянган азарганы тий. Азарх шүү. Тий азарганы тий. Тий азарх. Яг энэ дараа жил нь баха тий. Юу бас бүх зэргийн тогшоо харж байгаа сүлд бид нар хийсэн. Тэгэхээр ингээд 9 цагаан дугаар хийгээд тэрний дараагаар програмаас тэр хоёр дил сүл. Одоо энэ чинь урчууд хэвлэх хорооны байр уу? Тий, манай урчууд хэвлэх. Урчууд хэвлэх. Наа чи нөгөө бүр их төвхтэй байсан шүү дээ. Энэ чинь бүр 20 донно цагааны штаб байсан. Тэгээд сүлд нь 70 донд Цэдэн балдаргыг яг энэ натур суулгаж байгаа нөгөө одоо увсад байгаа улаан гомд байгаа хөшөөгийн энэ тэр яг энэ цудагч хийсэн энэ тэр манай ингээд л бол ерөөсөө Монголын урчуудын үлгэж явсан хамгийн яг
үндэс юу л газар л та тий голомтолтой тий. Би чи бас нэг саний юм ярихад бол энэ бид чинь юугаа дээдлэгээ юу хийгээд байдаг. Тэнд ч өнөө хараатан дээр барихад бэлтгэх гээд байдаг. Тэнгүүд одоо тэр ишийг барьж бэлтгэл хийгээд бид нар чинь наа чинь насалтаад байдаг. Өдөр шинэ үйл насалтаад байдаг. Тэгээд яг наадмын 10-ны үеэр тийм нөгөө шаргам өрдүүдийн өдөр бас тэнд сургаад бэлдээд байсан нөгөө өөр газар. Тэгээ нөгөө цэргүүд нь тэндээ бэлдээд. Тэр чинь нөгөө цэргүүд яг тэр ер нь хүндэт харуулын цэргүүд чи наадам өнгөрөөж хаалгаддаг. Тэгээд тэднийг бэлдэж байгаа л тэгэл яг хийсэн. Тэгээд энэ 1000 азаргаа бас сонгосон гэж байгаа үстэй тий. Энэ азарга бас чон нохоод хазуулаагүй байх хэрэгтэй. Тий. Чон нохоонд хазуулаагүй. Тэгээд бас юм нэг тийм шармар биш. Ер нь цагааны голдуу яг дандаа цагаан гэдэг байгаа юм чинь тий. Бас яг тэр ерөөсөн монголчин уламжлалаа хийж гээдгүү тийм юутай улс байсан юм л шүү дээ. Тэгээ байсан тэгээд энэ 9 цагаан төв хийсэн хүмүүс ч гэсэндээ бас тэр нохоонд хазуулаагүй. Бас хүмүүс нь бас тий. Хүмүүс нь бас жил мэлтэй тэр чинь бас 3 өнөр байхгүй гэдэг ба тэр чинь бас нари юм байд юм тий. Манус нэрийг нүдэх үү тэгээд манай тэр саран гэж их айхтар юм байсан. Тэгэл бүгд тэр нэг тэр чинь одоо бас олон л дархан байгаа ш. Тэгэл тэндээс нэг наа чи нэг 5 6 хүн биш багт тий. Нэг л тий. Тэгээд дараачид нухтаар одоо юу гэдэг нь бас монголчуудын яасан нэг догшин хар сүлд тий. Догшин харддаг. Тий, догшин харддаг. Юу ер нь ч тэгээд одоо бид хийж явахдаа зарахгүй байсан. Тэгээд дараад нь яг байхын чи байдаг газар очичхороо ийч хүртэл өөрөө л айж амлчихороо тий. Одоо айцаа одоо тэгээд наваад айцаа үйл тэгээд очоод ингэ яаж яах хараад яах юм. Яг шат өөр сумны өмнө очицсан шүл айж лээсэн. Та нар бол одоо түүхэн даалгавартаа төрсөн бас дархчууд байна шүү дээ. Энэ үдийг бас уралж хийж энэ оролцохтой оролцсон. Монгол дархаж угаасаа алдартай шүү дээ. Эртнээсээ. Тий. Дархан гэдэг бол одоо тийм мэрэгжлээсээ гадна ерөөсөө цол. Жишээ дархан хүн чинь ноёныхоо дээр суудаг юм л шүү дээ. Тэгээд энэ юу одоо томцоодыг ямар ч ноён том зэнтаны усууд хурц ирэхэд дархан хүн л ганцхан суудлаасаа басахгүй сууж идэг. Ер нь Чингис хааны үеэс бол жишээл ингээд нууц товшооноор уншиж яхад бол гардаг штэ. Аливаа нэг өөр улсыг эзэж явах үед бол хамгийн түрүүнд одоо хамгийн чадвартай юм уу тэр хамгийн тийм дарахт тий. Яг бүгдийг түүж авдаг. Харин өршөөж өөртөө авдаг. Хүн чинь нөгөө юм ихтэй янз янзын сэтгэж бодож нөгөө болохгүй юм болох талаас нь боддог. Тэгээд улс их оронд бас тулгарсан янз янзын асуудал гарахад бас гаргалгааг нь гаргуулах гэж дархжуулаас нь тэрийг асуудаг тийм. Ер нь л тийм гайхамшигт хүмүүс байсан юм билээ л дээ. Жанайсгийг бас таана бүгд орсон. Бидний зүгээр орсон. Тэр чинь яг л нэг үе нэг давхцсан нэг тийм л үеэс. Яг тэр чинь эд залууч байсан гар хөл сайтай, нүд тараа сайтай яг л эд л байсан л үе л дээ. Сүрдмөр юм гэдэг юм байна. Яг ингэ тулж бас харж байгаа юм биш үү? Яг хэрэг болгож үзэж байгаа болохоор энэ. Тэгэл ажгаар нь зүгээр л гараа авчдаг гэсэн. Сүрдмөр юм байна. Энд ер нь Монголын бүх орчууд цөмөр яг сэтгэл зүрхээр орсон. Тэгээд Монголын ард түмэн ч гэсэн айгүй их яасан шүү дээ. Зүгээр хүн зүгээр л ингээл зөсөө барьж үрж ирэл би хувиа оруулах гэсэн юм аах гэсэн ингээл авчраад зүгээр хайчилаа бат. Ямар ч тийм нэр бижүүлэхгүй. Тэгээд тийм их сайхан сэтгэлийн үндсэн дээр болсон. Тэгээд төрч мөнгө гаргасан баг та тий. Их олон ажиж манай ер нь монументалд байсан баримлчид ер нь тэр чигээр орсон. Тэгээд гаднаас ч гэсэн баримлчид сайн дураараа үрж ирсэн нэгдээд ер нь тэгээд хэд хэдэн байдгаар дулцсан ажиллаж исэн манай Цогтбаатар юмэргээд Адиа гэж юм биш нэг одоо өндөр болдгод нэг урчудаар даргуулсан шүү дээ. Тэр энэ төр чинь толгойг нь хийсэн. Тус-тустай хүмүүс баргаад болоод чээж бүхс юугаар нь тус-тустай аваад тэгээ хийсэн. Өөрөө бол тэр дээр юу нээсэн? Тэр бомбыг нээсэн. Тий. Хамгийн сүүлд нь гүйцэтгэлийн ажил заавал баримлчин чаканки ажил гэж байдаг байхгүй. Тэгээ тэрэнд бас бид нар орсолдоо тэр гүцийг манай анги хөхөөгийн болдог гэж нөхөр хийсэн. Тэгээд бас энд чинь нэг хүн яг ийм юм хийж яхад заавал гар үе оролцох тийм заавал сэтгэл төрдөг юм байна л да. Энд чинь өөрийгөө нэг юмыг оруулчихсан. Яг тэр үе чи бид нар чи идэж байсан нүд гар сайтаж байсан. Тэгээд тэр гүцэнд бол би бас засалт масалт гүйцэтгэл төр нь орсон. Тэгээд юу энэ орсондоо нэг тийм юу нэг анзаардаггүйсэн чинь яг зэрэгнэрсэн чи гайхалтай идэв. Бурхны номд бол 100 удаа иж авснаас нэг удаа уншаа гэж.
нэг удаа уншснаас 100 удаа уншснаас нэг удаа учрыг нойлог, утгыг нойлог. 100 удаа утгыг нойлгосон нэг удаа хэрэгжүүл гэсэн гэнэ. Тийм байт юм л та. Ер нь Монгол бурхан Монгол тэг гэж өөрөө гайхамшигтай. Тэг энэ ер нь Тайланд энэ бэрмэрмийн бурханыг харахад бол энэ харьцаа тэр юу энэ төр бол шал өөр гэдэг шүү дээ. Монгол бурханы тэр хийсэн уур энэ төр бол ялангуяа тэр агуу их зан хоцрын бүтээлүүд энэ төр бол ерөөсөө гайхамшигтай шүү дээ. Ялангуяа тэр ерөнхийлөл гэж нэг гайхамшигтай юм шүү дээ. Ерөнхий мөртлөө тэгэл бүх юм байж идэг тий. Энд чинь тэг зөв гаргалт болно гэж байгаа шүү дээ. Тий, тэг зөв ер нь бас тэг алдаж болохгүй. Тэгээ энэ нүдийг нөгөө дотгошоо татсан харц гэж нөгөө сэтгэл рүү одоо сэтгэлийг юу нөхнө шүү дээ. Өнөөс нөх минийгээд ингээд алтан хуудсан олон тал. Энэ алтаар тийм бүр цаанаас захиалж авчираад ингээ аваач наадаг тийм юуны зориултын алт. Тэгээ энийг наах гэж манай төмөр байгаа нэг дархан курст болоо ялаа. Тэгээд энийг нөгөө бусдтай зааж өгчээсэн. Одоо энэ манай МУСГЗ жанраас бол ер нь дэлхийн өв сан одоо энэ Гиннесийн номонд орох тийм хэмжээний том бүтээл. Тий. Хэмжээ. Энэ ер нь яг ийм нарийн хийчтэй том бүтээл ер нь дэлгэд ер нь ховрох шүү дээ. Тийм ба. Ер нь яг сүүлүүд яхаа өмнө зүг одоо ялангуяа хятад улсууд одоо бурхныг бас өндөр томоор бас сүрлэгээ. Тэд нар шиг бол зүгээр баримлууд шүү дээ. Зүгээр цотгоод энэ бол бүр тус нь яас нарийн ажиллагаатай хөөмлүүд байхгүй да. Чинь тэгэхээр бүр айгүй тийм муур орсон гэсэн үг юм да тий. Мэлмигээр олгогч буюу мэлмигээр дураатал болгогч манай багш орчуулан айлддаг. Яагаад гэвэл энэ одоо мэгжиж жанраасаг маань чагдан жандан жанраасаг, чагш жанраасаг гэд их олон янзын дүр төрхтэй ийм сайхан одоо жанраасаг бурхнууд байдаг. Энийг бол Монголын ард түмэн бүтээхтэй бол одоо биднийг одоо 11 тэргүнтэй, 1000 мотортой, 1000 мм-тэй ийм одоо жанраасгаар хамаг амтны досын тулд хамаг амтныг болгоон одоо энерч асрах тэр их ариун нандны сэтгэлийг мэгжиж жанраасгаар бол одоо бэлэгдсэн гэж үздэг. Энэ бол одоо хамаг амтны энер нэгүс сэтгэлийн их үндэс булгана гэж ингэж ойлгож болно. Ерөөсөө энэ ч яг энэ жанраас энэ төр чинь бол ерөөсөө Монголын ард түмний оюун санааны ив нэгдлийн бэлэг тэмдэг штэ. Сайн байна уу? Сайн байна уу? Та сайхан үлжиж байна уу? Сайхан үлжиж байна. Сайхан үлжиж байна. За нас өдөр хэд үлжиж байна? 86 хүрч байна. Сайхан байж та. Сайхан. Сайхан бай, сайхан бай хөөш. Та хотод амьдардаг, өдөө амьдардаг. Хөдөө. Хөдөө юу? Тий. Хаанаас ирв та? Хөвсгөлөөс. Зорж ирсэн байж та яашаа. Улаанбаатар орж ирсэн зорж ирсэн байж та жанараас. Тэгсээр. Бурхандаа мөргөж яах гэж сайхан яах вэ? Цагаагаар багаар юу сайхан байна хөөш, сайхан үйл болж сайхан байлаа хөөш. Та энэ жанраасыг бүтээж явахад анх бас ханд үргэжсэн хүмүүс нэг баг. Тэгсээсээ. Тий. Хүн болгон л одоо жанраас бүтээхэд одоо байгаагаас тийм ээ. Мэдхээс чадхаасаа ийм сайхан усгаж явах чинь ханд юм өрөхөөс яах вэ? Улс орныхаа эрүүл сарвал сайхан яаж яхад Тэр жамбаа гэж нэг ардын зураач үлдсэн баримлж өг нэг морь үлгүүлж байгаа шүү гэдэг. Тэр үгний чийс хийж штэ. Жангараас гэж. Тэр яг яаж яхад харсан юм шиг байна. Ер нь залуу хөхтэй тэр чинь хэд онд 40 донд л алгалаа шүү дээ. Тий. 70 багш өөрөө хурж ирж 18лаа. Тэгээ дээр нөгөө жангараас хавсгах штэ тэр чинь. тэрээс заав доорно. Тий доорно тэгээ тэр чинь нөгөө хичнээн 5 онтой гэрмээ Монголын газар шорооны дээж мэд юу хийжүүлээ. Өчнөө юм байдаг л. Тэгээд тэрийг 18 ягтай тий. Тэгээд 70 багш хурж ирж 70 багчд хэд онд ирсэн бэ. Тэгээд жангараас хавсч гисэн дээ. Тэгээд Монголын одоо энэ соёл шашин өв уламжлал одоо сэргижсэн том дохионууд. Тэстэй гайхамшигтай. Тэгээд тэр чинь нэг бүх юмараа сэргээвчдэг. Монголчуудын нүдний харц хүртэл шал өөр бол тэгэл монголчууд ч өөрөө сэргээл ирсэн шүү дээ. Тэгэл ерөөсөө тэр чинь гадаад байгаа монголчууд хүртэл уцаж ирээл тэр гоё л үг хийсэн. Тэг одоо ингээд Орос маягийн байшингуудаа өөрчлөө бол тий. Тэгэл Монгол маягийн оруулаад дорны өнгийг одоо нэмээл хэлсэн шүү дээ. Бурхны шашнаа иргэд залаа тэр иргэд ёс жаншил хуучин уламжлалуудаа сэргээгээл тий. Тий гоё үе байсан. Байсан тэгэл ерөөсөө монголчуудын одоо хөгжлийн одоо яг юу л гараа байсан тэгэл тэр ирчээл тэгэл яасан янз янз зөвсөл болтой юм.
За би бол ингэ бодож байна. Дархан хүн бол түрүүн эллээ санаараа бурхан хаантай гэж. Гэтэ энэ бурхан хаанаас гадна бол энэ олон хилтэй, олон мэдлэгтэй, олон тийм үгдийн чадвартай жууд. Та нар бол жишээлбэл ингэ төмөртэй хайрцсан. Тэ? Төмөртэй хайрцсан. Төмөр бол өөрийн бас хилтэй, өөрийн аягтай, замтай, тэ? Чулуутай хайрцсан. Тэ. Чулуу бол одоо өөрийн гэсэн бас тэ? Бас өөрийн бас хил бүх юм байгаа шүү дээ. Бага. Мод бай. Ингээл одоо мод тэ. Энэ бүгд бас их онцлог баха. Би бас болж байна бас энэ тоос сонсъё. Юу дөрөнд дархан хүн болвол тэгээд энэ бүх материалуудтай харьцдаг. Тэгээд энэ материалуудынхаа онцлогийг мэдэх ёстой тийм. Хийж байгаа юм аа өөрөө мэдрэх ёстой. Хүмүүсүүд бол зүг сэтгэлээрээ ч мэдэрнэ. Тэр чинь зүг сэтгэлээрээ мэдрэх бол ийм гэж байхгүй шүү. Тийм учраас энэ чинь мэдэн тэгээд энэ одоо мөнгө чинь дор ихтэл хичнээн гараж тайлах уу, хичнээн гаражтайг агнуур ахууч гэдэг юм уу. Тэгэл энэ мод маань ямар температурт ямар хатуулгыг даагуумаагаас өсвөлөл энэ чулуу болчих. Одоо монголчууд өөрсдөө их тийм авьяастай хүмүүс ер нь ялангуяа дархчууд маань бол энэ одоо хятад 3000 гаруй жил хөгжсөн чулууны урлаг манад ирээд нэг одоо сүүлийн 20 жил хөгжиж байгаа. Ерөөсөө хятадгаар гүйцэд төрүүлээд ороод ирчихсэн. Ерөөсөө маш богино хугацаанд. Тийм маш богино хугацаанд. Тэгэхээр энэ чинь нөгөө монголчуудын тэр авьяастай авьяасгүйг нь биш зүгээр хуучин хийдэг байсан юмудаас сэргэж яахгүй тийм чаддаг байсан юмд эдгээр сэргэж яахгүй тийм мартсан юм сэргээл мартсан юм сэргэж яахгүй. Тэгэхээр монгол дархчууд бол ерөөсөө бүхэл юмыг л хийдэг байсан. Нөгөө нэг дархан өвөг нөгөө хингуй үлээ хотод үзэгчлэнд ирчээд үзүүж явж байгаа. За эндээс тэгээд хийж чадах юм танд юу вэ гэсэн. А эрзэнээс эрзэн дугуйнаас бусдын бол хийчих шиг байсан. Тэр шиг тэгэл бүгдийг хийдэг л хүмүүс л байсан л байж тийм. Тэгэл ерөөсөө энэ гайхамшигтай ялангуяа тэр одоо сая манай ватка ах хэлчлээ тэр ялангуяа тэр гар урлын үйлдвэр гэж бол яг тэр дархчуулын уул уурхаа ерөөсөө яг тэр өгшил гарлаа. Одоо яг л манай дархчуул бол одоо тэр чинь нөгөө урдл байхгүй хойдол хийжээч байхгүй шүү дээ. Тэр яг тэр одоогийн дархчуулын сайхан юм хийж байгаа энэ хүүхдүүд байна. Одоо эдгээр бол яг тэр дархчуулынхаа өв уламжлалыг аваад. Энэ дархан гэдэг чинь өөрөө нөгөө энэ бөхчүүдээс илүү ёс жайгаа мэддэг, энэ хүндэтгэлээ мэддэг тэр яг үннээсээ тийм ерөөсөө тийм гайхамшигтай хүмүүс байд юм л да. Одоо дархан хүний хийсэн одоо аяг гэх чинь бас их зөв сэтгэл шингэсэн. Зөв сэтгэл шингэснээс гадна энэ чинь нөгөө зүгээр энэ одоо нэг юм хийгээд сурцсан хүн бол нэг адилхан хийгээд дуурайгаад хийхдээ биш энэ шин чадар юм мөн чанар хийж шээ. Тийм ядаж удаан хэрэглээг нь бодож байна. Тэр харах дизайн ямар гоё илбэртэй байх уу, барих барьцтай ам хүрхээс өгшүүлээд тэр чинь бүх юм ордог юм л да. Та түрүүний хэллээ шүү дээ. Дархан бол тэгэхээр чи дээр чинь одоо дизайн мэдж чинь бас тэр хийм физик мэдэх юм. Физик тийм. Ерөөсөө ингээд онлуудаа сайн мэдж шүү дээ. Тэгээд энэ гайхамшигтай энэ дархлуулч өөрөө нэг юм алтан мөнгөтэй дандаа үн тэтэлтэй ажилдаг учраас нөгөө чочроо гарцсан, хорн гарцсан хүмүүс үүдэг. Өөртөө ямар ч тийм шунлал байхгүй. Тэгээд үний юм хийж идэг дээш. Тэгээд алт мөнгө зис гээл тий. Одоо юу л байдгийг хайрцах юм дээш тий. Үнд чулуу тий. Тий. Тийч энэ ядаж бид нар бол нэг гараа зүсчихэд гар мар ваалтсан шүү дээ. Нөгөө төмөр мөмрийнх нь балан юмд орцоо тийм байгаа тий. Жишээ өөр юм байт юм л дээ. Арай нэг дархан гэдэг чи одоо бүх хатуу чанар гэсэн бараг утга агуулгадад байна яаж нэг бас нэг хэр бараг юмд бол нэг нугарчхаар хүмүүс болт гэж хэлж дээ чи яа. Би бас ингээд ийм амгаа авч тий. Эсвэл ширээн дээр байж хазаарэ голдуу төмрөөр хийсэн байдгийг тий. Гангаар тий. Энэ бас ингээд зэсээр хийсэн. Тий энэ сүүлийн энэ монголчууд өөрсдөө энийг мэддэг ус нөгөө зэс амгаа морины ам цангадгүй амун цангадгүй гэж ярьдаг шүү дээ. Тэгээд сүүлийн үеийн одоо ерөөсөө мэрэгчлээ ч юм бол хүн өөрийнхөө юмыг мэддэг тэрийг сайн хийж чаддаг байж ижил амжилтанд хүрдэг. Энэ одоо том уяаж том олон мянгат малчид энэ төр бол одоо энийг айгүй их сонирхдаг болчихлоо. Энэ зэс амгаа гэдэг. Тэгээд юм хоорондын бас харьцааг бас яаж штэ тий. Одоо сайн мэдж штэ. Монголчууд ч өөрсдөө төмөр аманд орох ямар уу тий. Зэс орол ямар уу, уул орол ямар уу гэх тий мөрний ам. Монголчууд өөрөө шууд байгальтайгаа өөрөө харьцдаг учраас байгалаа сайн мэддэг. Байгальынхаа бүтээгдэхүүн тэр юунуудаа мэддэг байсан шүү. Ердөөс байж бүх юмнуудаа бүгдийг мэддэг. Дархан хүн гэхээр ерөнхийдөө ингээд заах ёс заншил өв уламжлал тэгээд ахуй хэрэглээ маш их мэдлэгтэй. Тий. Одоо болж штэ. Болох шаардлагатай болж штэ. Тийм ээ. Тий. Одоо ингэ жишээлбэл одоо жанраас гэл одоо ингэдэг ч одоо бурхан гэж явж тий. Тэгээд дараад нь одоо юу гэдгийг энэ сая ярьлаа штэ ингээд 9 цагаан туг хар сүрдэгтэй ч болсон чинь түүх их сайн мэдэх хэрэгтэй бол.
Тийм ээ. Энд яаж хийх вэ? Ямар одоо яаж хийх ёстой гэдэг талаасаа. Тэгээд бас одоо манай бөхчүүд ч гэсэн одоо сүүлүүдээр бас их яг ус ингээд залаатай болоод ингээд цол молоо хийлгээд төгснээ. Тэгээд энэ малгай толгойтой болсон тий. Бас та бүхэн бас яг энэ дархан дархжуулал ер нь дархан зураач хоёрын оролцохгүй юм ерөөсөө байдаг юм л да. Тийм баг. Тий зөвхөн нэг гутлын үдээсний төмрийг хийх ч гэсэн тэр чин зураачийн дизайн гарч ил байгаа юм чи. Тэр бүх юм онтлоо юм. Эхний эскиз зураач гарна тий. Эскиз дандаа эскизнүүд. Тэр зураачийн дархны толгой дотор явж л байгаа. Тэгэл буутлаа ичнэ уцална. Тэгэл буусаа оны өндөө гар дээр очидлаа. Юу болох нь тий. Тэгээ манай Монголын одоо жишээл үндэсний бүхний холбооны одоо ингээд яг түрүүн өөрөө хэллээ шүү дээ одоо тийм мундаг лам хүн байсан гэдэг эскиз гаргаж өгсөн гэдэг жанрайск тий. Тэрнтэй адилхан одоо манай Монголын үндэсний бүхний холбооны бас том зүтгэлт нь даваа самбууга байсан шүү дээ. Тий, даваа самбууга. Даваа самбуугач бас нэг өөрөө хэлжсэн үгүй нэг юм малгайны оройны бас юу гаргаж өгч байсан. Тэр даваа самбууга энэ яг аваргуудын малгайн оройны юу бол эскиз бол яг даваа самбууга өөрийнх нь тэр санаа нь байсан уу зүгээр хүнд хэлж хэлсэн үү яг өөрөө зурдаг юм байсан уу яг тийм өөрийнх нь хийсэн эскиз бид нар дээр авчирч өгч байсан. Бас л тэр нөгөө тэр 90-ад оны үдлийн малгайны чинь цол тэмдэг бий болсон шүү дээ. Яг л тэр үед. Тэгээд хамгийн анхны Ц.Энхбат аваргын малгай, Бэж аваргын малгай хоёр ирж Баатар гэж дархан битээр хамгийн ихнийх нь хийжсэн. Анхдагч тий. Тэгээ ерөөсөө энэ малгай гэдэг чинь өөрөө тэр юу нь дандаа хүндэтгэл юмнууд юм чинь тэгэл. Яг тэр юм өөрөө тий. Тэгээд тэр чинь ер нь малгай бүс дээл. Ер нь монголч бас монголч улс өөрөө их тийм өндөр соёлтой, өндөр хөгжилтэй орн байсан эдгээр хийлэн өөрийн гэсэн гутал хувцастай байсан баг. Тий. Дэг жаягтай. Ер нь бол хувцаар нь өвсөн зүйлснээр нь хүний тогтоод өгöd шүү дээ. Хин бэ гэдгийг. Тий. Одоо бол нөгөө бүх хадгалцдаг монголчууд ч өөрөө хадгаламж аваа явж идэг малгай хөөрөг тэр имэйл хазаар нь тэр чи өөрөө мөнгө өөрийнх нь банк явж байгаа юм чи. Чигээр тий. Тэр банк тий. Өөрөө тэр чинь хөдөл хөрөнгө явж байгаа. Өөрөө хөдөл хөрөнгө явж тий. Тэр ганц хөөрөг энэ тэр чи тий. Тэгэд билэг өөрийнх нь юмнууд явж байгаа нь шүү дээ. Тэгээ ялангуяа монгол хүн эр хүн юунууд бол тэр малгай бүсээ бол дээдэлдэг шүү дээ. Дандаа яг та нэг очир зангидаал тавьж байгаа шиг тий. Тэгээ малгайгаа дандаа дээшн аавын аяганд аавын малгайд хүрэх хүн байдгүй л шүү дээ. Тийм л яс зүгтэл өчлөө шүү дээ бид нар чи. Тий, ер нь монголчууд бол одоо ингээл тэр Монгол банкны эрдэнэсийн цаанд орж үзэж яхад бол ерөнхийд нь монгол хүний эдэл чиглэж ийсэн зүйлсийн одоо нэг юу байгаа шүү дээ. Зарим хэсэг байгаа шүү дээ. Тэр яг эмэгтэйчүүдийг бол одоо маш сайхан болсон гэж гойж ирсэн байна тий. Хаттыг бол тий. За өөрсдөө бол одоо маш сайхан болсон гэж бас ингээд зүйлийг хэрэгжилж ирсэн байна. Мордо түүнээсээ илүү дээдлж ирсэн байна. Тий. Морд чинь тэгэл ерөөсөө тэр бүх ямар лундаан шингэсэн мэт юм биш шүү дээ. Тий. Тэгээд тэр үн тэтэл өөр багасаа үн тэтгэлийн тэрээр тэгж гойцсон хүмүүс бас тэр монгол хүмүүс л байсан шиг байгаа. Нөгөө илүү дутуу юм шондгоо ямар ч үгүй болдог. Ямар ч юуны хорд гардаг тий. Эхнээсээ юм үзчихсэн харцсан хэрэгэлсэн хүмүүс чинь өөр яах юм бэ? Тагаад илүү дутуу юм шунаа хүн толгоноол хүний юм аваалах ямар шаардлага байхгүй шүү дээ. Хулгайл хомслох гэсэн тийм тий. Тийм жижиг юм үзчих чи яах юм. Тэг ямар ч тийм энэ ерөөсөө монголчууд энэ хүмүүжлийн тэр шал тийм өөр одоо бусад орнуудаас энэ агуу их баавгийн лагсрын би монгол хүнийг бус хүмүүсээс юу толгой өндөр гэж боддог ш. Би дээр нь дахиад нэг 2-3 нэмчмэр санагдаад байна. Тий. Тэр агуу хүмүүс шүү дээ. Жи одоо ерөөсөө ингээд монгол хүүхэд тэр гадаадд очиод тэр юуны ой тогтоолт валж чинь энэ чинь зүгээр яг түрүүний хэлтгэл хуучин юмуд нь сэргэж байгаа болохоос бид нэр их тэгээ сураад биднэрт бол сурах юм байхгүй сурах юмар сурцсан хүмүүс яг өөр эдэг замаар өөр дэшинд хөгжүүлж байгаа болохоос ш. Тэр сураад бас яардлага юу байх. Тэр нэг манай Монголын хүү хамтлаг гээл тий. Тэр энэ гарч ирж байгаа нөх тэр их хүчтэй гарч ирж шүү дээ. Валж тэр чинь одоо ерөөсөө тэр байглаас яасан тийм хоолой энэ чинь ерөөсөө байгаль иргэд хүн чинь иргэд энэ хөгжлөө байгаль руу эргэж хандж байгаа юм шүү. Ерөөсөө бүх юм эдгээр чинь бол дандаа байгалийн бүтээгдэхүүн гэдэг учраас хүний биед ерөөсөө чулуу хөтөл өөрөө яг байгалийн яг хүн чинь өөрөө байгалийн бүтээгдэхүүн тэгээд энтэйгээ зохицдог шүү тий. За Монгол улсын одоо ерөнхийлөгч энэ хоёр бол бас их бүтээл сэтгэлгээтэй хүн. Утас хоолн дээд сургууль төгссөн тий. За энэ хүний үед бол соёлын сайдан дээр байх үед
жасараагаа ерөнхий сайд байх үед ч одоо жанарын сайд хөтлөө шүү дээ тийм ээ. Тий. Одоо Монгол Улсын иргэн тушаалч Баттулгад бас бүтээлч энэ хүмүүс бас зураач тий. Тий. Оюун чимэг гэж нэг агуу өгшүүлсэндээ манай доо болдог шээ. Тэрний шав. За. Эдний ангийнхаа ерөөсөө тийм ирсүнг сайд одоо нартаа хөгтөд их тийм задалтай. Та нар хамт нэг дор сурч байсан. Тэгсэн. Бид нар нэг ангийн. Нэг ангийнхаа хөгтөд тий. Ер нь эдний ангийнхан гэж ер нь тэр манай үеийнхэн тийм одоо нэг тийм нэг үе байдаг штэ нэг хөгтүүдийн нэг сайжирсан сайн тэр үе. Тэр үед яг ирифний актив төгсөж ирсэн нэг 7 жижигэн багш 5 6 жижигэн багш ирээд тэгэл цус тусдаа нэг анги аваад тэгэл ерөөсөө өөрийнхөө баг тэр хийх гэжсэн юмыг бид нар цагаад өгсөн тийм нөгөө залуу хүмүүс чи тийм тэгэл ерөөсөө төсөл борлог бол ерөөсөө ирифний актив болчихсон шээ. Тэр чигээр бид нар ястаа суугч дээ. Ер нь монголчууд ч сүрэг хувийн актив, рэпний актив явдаг гэдэг шүү дээ. Рэпний актив төгсөж ирсэн нэг 7 яг 77 он төгсөж ирсэн тийм. Доолд үлзээ одоо бүрүүсөх билбэг дөрж энэ гэдэг агуу хүмүүс байлаа шүү дээ. Тэр үед ер нь нэг тийм үеэр ер нь уран зураг нэг яг тэр үед бол их гоё өвчтэй гарч ирсэн шүү дээ. Яг тэр үеэс эхлээл тэр одоо янз янзын урсгалууд энэ төр ч орж ирдэг юм дэмжин юмуд тэр мэдрэгчлээ бид манай уран зураг энэ төрт бол дархан ч гэсэн өөрөө бас янз янзын урсгалуудтай одоо дандаа энэ хэрэглээний юу ихгүй сүлд нь одоо дархшуул ихэнх нь одоо сэтгүү хийдэг болчихсон. Ялгаа байхгүй. Шинж адилхан энэ урлаг дагуу хамгийн эртний урлаг юм шиг байна. Хүн юм төрөөл тэгэл багжаа хийж сураад ерөөс нэг хүн төрлөختнийг үүсгэд бий болгосон нэг багж гал дугуй гурав яаж гал хүмүүсийн өвч сугссан шүү дээ. Тэрэн шиг л тэгэл хамгийн анхдагч нар юм шуугамдаад байгаа юм. Танай энэ одоо энэ урлагийн өөрөө энэ захиалга хэрж гэнэ үү? Ер нь энэ одоо сүүлийн үед чинь уламжлалаа сэргээхэд монголчууд чинь гэртээ дом баяг тэгэл янз янз яг монгол үндэсний юмнуудыг их авч тавьж хэрэгэлдэг тийм билээ шүү дээ. Их гоё юм билээ шүү дээ. Тэр халуун савны юм хийсэн дом бидэрч тий. Тэгээ чигнээсээ нүдэн тассан юм болохоор албаа татнаа санагдаж байгаа юм гэдэг. Тэгээд нэг бас зах зээлийн үед бас янз янзын нэг өрсөлдөгчнөр олонтой болчихоор хүүхдүүд нь залуучууд дархчууд гоё юм бас сэтгэж гоё юм хийж гэнэ гэж балж штеп нэрч. Тэгээ нөө техник энэ төр чи үржиж юм байна. Одоо та нар бол одоо хэд одоо тийм бөөн туршлага тий бөөн чадвар ингээ хөвлөгцсөн шүү дээ. Энэ можон дархан хүн гэж чинь өдөр хоног ахт усмал улмал одоо тийм юу нэгж идэв шүү. Ур чадвар. Дархан хүнд бол хийц ер нь тийм туршлага ур чадвар энэ төр сууж идэг байдаг үлддэг баха тий. Одоо өөр яг одоо тэр чинь өдөр тутмал юм хийжлээ юм суралцж байдаг. За энэ л нуунарыг. Ойлгомж байна чи. Их гарыг би ч өөрөөр бас хэмжээд байна шүү дээ. Монгол дээр багасж яриад байна шүү дээ. Гэрээцний л хоолны л яг. Тэгээ сүүлийн үед нэг энэ бүр амсрын бүхгүй энд нь ингэж дахиж юм юу гэдэг амсар суулгадаг болж. Ааха. Энэ нь хуучин монгол уламжлалт. Ааха. Одоо сага юу гэнэ те? Тий. Үндэш. Үндэстэй. Үнэтэй шүү дээ. Одоо ингээ яг үнэтэй. Гэтэ насных. Яг энэ ч бас нөгөө хэрэглээ юм болохоор тэгэл эвдрээл дахиж чийгээл тэгэл ерөөсөө хүний хэрэглээл юм чи тийм ээ. Хуучир алмуудаад тэгэл ялгаа. Тэгээс гадна энэ бас их нэрийн бод чинь одоо ингээд нэг айн зам чавж идэг юм уу дээр чавж идэг юм уу ингээд бас усмосгүй тааралдаад нэг шалбаг болоод таардаг одоо дотор нь янз бүрийн хоо шавж байсан байдаг юм уу яа одоо нагуулсан байдаг юм. Их юм бол шууд тэр аярдаа хийгээл нэг 20 минут болоод явахад бол ямар ч бактери байхгүй. Тэрийг бол мөнгө аях тий. Мөнгө аях. Тэрийг бол одоо айхтар нарийн бодож олж хийсэн. Эрүүл ахуйд ямар одоо чинь айлд орлоо гэтэл дээр үуч чадвал чинь савхтайгаа, хутагтайгаа, аягтайгаа, аягны хайлцуулт гэдэг. Одоо тэрнээс илүү ариун цэвэрч байна гэж яваа ах. Тэгээ хүнжилтэйгаа. Дэртэйгаа. Тэгээд гутлаа дээрлэхэд дээр болдог гэж байна шүү дээ. Хөрсөө нөөрөхөд ээдээ нөөрөхөд хүндэд болдог тий. Монголчууд ерөөсө бүх юмтай явдаг. Өөр чиглэл өөрөө хийжсэн чинь бүр явуулъя.
өөрөө банк аваа явж байгаа тий. Цөмөрө жоохон суулаа нэлээд суулаа тий. Тэгэхээр би бас энэ урланд орж ирсэн юм байна гэж одоо би бас танаас урлан сонирхож байна. Энэ бол бодвол тий бодвол. Тий. Тэгэхээр бол яг энэ чинь ажлын хангалттай байр тий. Энэ удаан ажиллаж байна энэ. Олон жил болж байна энэ. Тий. Би нэг хамт цөмөр босоод нэг энэ танаа урлан нэг сонирхох уу. Монголын анхны бие даасан цахим телевиз. Ёс зүйг эрхэмлэн. Шудраг ёс хаана алдагдж байна? Бид тэнд хүрч ажиллана. Захиалга сэтгүүл зүг биш, бодит сэтгүүл зүг хөгжүүлэхийн төлөө. Контрол ТV Монголын анхны олон нийтийн цахим телевиз. Хай доктор. Одоо яг би чи бас зүгээр сууж нөгөө бүтээл хийх ч юм бас мөнгө хэрэгтэй болдог. Тэгээ бас мөнгө олгоноор ингээд бас үйлдвэрлэлээ болоод жижиг сажиг одоо юу хөдөлтаны юм хийдий зарим юмудаа. Тэгээд ингээд хүмүүсийн захиалгатай бурхан юунууд дээр ингээд сутгачаа тэгээ одоо засах юмуд нь үлдсэн. Наад чи бас сутгасан. Нөө сайн сутгасан байна шүү дээ. Тий. Энэ чи одоо нөгөө техник сайжирсан ерөөсөө яаж л баримлаа ярин яг тэр чигээрээ гардаг. Засвар багтаа болцсон. Тийм ээ. Энэ тий гайгүй болцсон шүү дээ. Гэхдээ заснаа. Заавал нэг тийм чиканк ажил байдаг юм баримлаа. Ааха. Хүмүүсийн захиалга ер нь хийж юм доо тэгээ. За бас бурхан. Энэ зануузрын цагаан дээрх. Цагаан дээрх нэг бүтээх гээл тэгэл үзээд байгаа. Ерөөсөө болохгүй байгаа маа. Хийж л байгаа. Тэгээд ноцтол байна. Тэгээ жоохон байж нүд тасчихдээ тэгээ заал харахгүй байж үж байгаа. Тэгээ нэг бариад авахад алдаануудаа олж хараад тэгэл янзлал тэгэл нэг юм болчих байгаа. Бүх бурхнууд ээжээс төрсөн байдаг юм л да. Тэгээ ганцхан бадам жуна гэдэг бурхан бадам лянхаа цэцгнээс төрсөн байдаг юм л да. Тэгээ бадам лянхаа гэдэг чинь нөгөө ямар намаг шалбаг хамгийн муухай юм дээр ургадаг цэцэг шүү дээ. Тэгээ нөгөө манай ойдын сүлтэн дээрсэн дээр бадам лянхаа дээр яасан юу байгаа шүү дээ. Нөгөө Монгол улс юм дээр чамаагүй босоод ирнэ гэдэг чинь тэнгэрээр дүүлж манай ойдын сүлд бол гайхамшигтай сүлж дээ. Энэ хүмүүс л ойлгодог болгож. Энд тэгээд энэ юу нэ 16 настай охины дүрийг энэ зануузрын хийч тэгээ хийсэн байдаг. Энийг хуулж үзэж байгаа хэд хуулсан юм аа тэгээд яг олигтой болдгоо. Ер нь яг хийсэн юм ч гэсэн буцаагаад хийх олигтой болдгоо шүү дээ. Тэрнтэй адилхан энэ аваргуудын юм чинь хуулна гэхэлэр яг тийм юу гардгүй юм хэлээ л дээ. Гэхдээ ер нь бол тэгэл бүх юм энэ чинь судалж байгаа мэддэг болоод ирэх тусмал улам сайжрал байгаа юм л да. Тэгэл хийгээл байгаа юм тэгэл. За энэ бас л хийж байгаа ажил байна да тий. Хийж байгаа ажил. Очир байна мөрхөө. Атгын нэрийн наанууд. Тий энэ цутгаж байгаа тэгээд. Энд нэг нөхөр байгаа миний одоо яг жинхэнэ гарын шиг надтай их олон жил цуг ажиллаж байгаа. Яг намайг дагж одоо бол их сайхан дархан болсон. Залуу үгүй. Энэ миний одоо найз гэхэр болчтой энэ одоо надыг яг би ерөөс нэг 2 3хан шавьтай яг гарын. Тэгээ яг жинхэнэ миний гарын шав. Тэгээ одоо энэ 20 30 жил дарах ээжлээ. Одоо бол миний ерөөсөө хамаг одоо ажлыг нугалж өгдөг хүн байна бол. Тэгээд таны биений одоо нэг хэсэг шүү дээ. Тий яа харахгүй. Та одоо ингээд бурхнаар бол 4 гартай 4 үлдэл гэсэн үг шүү дээ. 4 нүдтэй тий. Тий гэсэн үг тий. Надад тэгээд энтэй танилцаад анх нэгэ тагаж хийж байгаа дархан сурал одоо тэгээ хуцтгчил рүү ороод ирж байгаа. За. Одоо цагаасаар гээд бас ер нь бас захиалга их байдаг бах. Оогаан. Надад голцоо захиалгаар л юм байдаг. Манай нөхөр бол одоо юу нэг тийм 100% найдвартай өнгөх юм да. За яг тийм яг одоо хэрэгтэй болчлаа маргааш нөгөө зөвөрөө тийм дайчин юм уу да. Тэгээд нам суувал яаслаг гаргаж шүү дээ. Юмэг бол ховорцсон хүмүүсийн нэг байна. Яг одоо энэ хүнд би бас найдвартай бас юутай энэ хүмүүний найдварыг өсөлтөд юм. Би одоо бас сайн ингээл эмчтэй уулзах бол эмчийн бас ингээд ийм эд үе гэж бас байдаг гинэ. Тэ? Тагалгаа хийхэд бол ингээл гар уруу нөгөөдгөө тэ нүдний хараа гэл ингээл олон байдаг гинэ. Эд үе. Тэгэхээр бас дархан хүнд бас тийм байх уу? Байна. Хүн чинь ерөөс өөрөө тэгээд хүн чинь байгалийн бүтээгдэхүүн учраас тэгээд нүд гар
муудал эхлэн шүү дээ. Аяндаа жоохон. Яг нөө ид байхдаа л сайн сайхан юмнууд бол хийж аваад амжуулахгүй л бол тэгээд. Тэр чинь тэгээд хүн чинь өөрөө би тэгдэг юм уу хүмүүс тэгдэг юм. Яг ид байхмаах үедээ бол тэгээд өмөл дүрсгүчгүүж бол тэгэл юм хүм жоохон наран болоод ирэхээр л ухаан суугаал юм хиймээр санагдал ер нь сууд сурдаг үе байдаг шүү дээ. Тийм учраас одоо ингэ юу гэдэг одоо дархан хүн мужаа хүнд бол заавал шав нартай байдаг. Тийм ээ. Шав нартай заламж болоо тий. Өөрөө үлдэхгүй л болох гэж тий. Тэгээ өөрөө одоо мэддэг чаддаг юм. Тэр чи би ч одоо бас нэг 40 жил дарах гэж юу. Тэгэхээр чи энэ чи өөрөө чаддаг юм мэддэг юм бол хүмүүс тус өвлүүлж үлдээ. Тий өвлүүлж үлдээ. Энэ чи ямар бидний нэг зохиолч бичгийн хүмүүс биш бичиж үлдээж чадахгүй юм чи одоо зааж сургаал үлдэх өөр арга. Энэ бас том үүрэг даалгавар шүү. Энэ ерөөсө том үүрэг даалгавраас энэ Монгол дархчлалын том соёл байсан юм шүү. Тий. Өв байсан юм шиг л тий. Одоо манай бурхан туслам одоо Пүрбат гэсэн бас олон шавтай. Пүрбат бид нар бас шүлд нэг анги байсан. Тий нэг төгсөлт их. Тий бид нар манай Пүрбатын чи диплом тэрх гоё хийсэн шүү дээ. За. Них гоё юм. Ер нь угсаал Монгол зургийн л хүн л дээ. Сая нэг болов цом яруу найраг дээр бас тангадын галсан яруу найрагч бас хийж жилээ. Энэ зарим хүмүүс шүлэг уншиж, зарим нь найраг уншиж байна гэж. Ингээд ялгаа таван тий. Шүлэг найраг уншиж байна гэж байна шүү дээ. Тий. Тэр чинь мэдэгдэж штэ. Одоо нэг энэ нэг нь одоо дуулаа нэг нь алт байна гээл тий. Одоо ялгаж штэ. Тэгээ тэрээр юу ийх вэ? Тэгтээ тэр угаасаа ер нь дархчлалын хийсэн бүтээлийг бол тэгэл ард түмэн шүүх юм чинь шүүчдэг. Тэгээд он цаг шүүн, уцаа шүүн тий. Тэгээд ерөөсөө олон цагийн илгэдэл тэгэл үлдэхнүүд нь тэгэл нөгөөдүүлийн хайлал дахиад энэ манад биш энэ одоо юм болчих гэл дахиад шинээр хийлгэх гэл тэгэл ирнэ шүү дээ хүмүүс. Токер машин. Энд аягийн хий авдаг болж байна уу? Юу болж байна тий? Одоо Монголд энэ үйлдвэрлэлийн аргаар давилдах юм бол гаргалын үйлдвэрт би одоо нэвтрүүлж хийсэн байна. Тийм үү? Тий. Их олон юм шүү дээ тий. Тэр нөө бид нар ч бас нөө мантгаж заатны кино хийсэн шүү дээ. Тэгээ тэрний чинь малгайн тэрэг заавалдаг жишмсэл давилт гэж их олон хийдэг. Биш одоо бас хойно сургууль төврийн талаас сургууль төгссөн болохоор бас энэ төмөртэй олноор нь үйлдвэрлэхэд бас арай эднээс өдөртгөө. Эдгээр маань болохоор зөвшин гаргалтай хаягаар яадаг биолинд одоо бас техник зүйлээ тэр нь заримдаа зөв ч юм уу буруу ч юм уу ойлгоод юм аа. Орчууд эвлийн хороо миний ойлгосоор маш их ажилтай байгуулга байсан гэж. Тэгээд төрмөг ном уншиж ойлгосон байхгүй тий. Тэгээд тэр үед одоо юу гэдэг ингээд наадан мадан болно гэхтээч лоозон дээр юм наазах бичин тий. Сармардаа багтахгүй бол цалингаа авахгүй нэлээ. А их хийвэл нэлээ авах цалин өндөө цалин авна. Тэр чинь ч одоо тэр үед чинь одоо бид нар чинь их одоо энэ тэр гэж одоо мөнгө төрөж хэлэхгүй норм зохиогч гэдэг хүн байдаг. Тэгэл тэр хүн л одоо яана. Бид тэр орчуулгын хэвлэлийн тухай орчуулгын хэвлэл бол ийс төлөө нормд ажилладаг байсан. Тэгсэн. Энэ төрмөг номоос уншаад хэлжсэн чинь төлөө нормд авахаар их юу одоо цалин хөндөр авдаг гэсэн гэх тийм. Төрмөгчөөс манай гар бол нэг альдаг орчуулд гарсан юм шүү. Тийм. Энэ залуучуудын хөдөлмөрийн алдрын хүнд дипломыг өөр авсан юм шүү дээ. Тий. Энд тэгтээ одоо төлөө нормын хүн бол нэг тодорхой биелүүлдэг шүү дээ. Тэгтээ энэ бол одоо дэндүү биелүүлсэн юм шүү. Энэ гар урлын үйлдвэр ажилчин ДЭнхтайван итгэвчд гарган ажиллаж амлалт үүргээ 1313 төлөж шин дэдээс үлдсэн. Энэ одоо Улаанбаатар хотын эвлийн хорооны хэдэн наримсаар одоо их мандах шүү дээ. Их мандахын арга шүү дээ. Энэ бас их сони юм байна. Хүн бодлого 100% дийлүүлдэг шүү дээ. За 200 тий. Тэгсэн нэг юм болсон. Тэр ер нь Монгол Орос хоёроос өөр коммунист бодно гэж тэр хандва улс их орондоо ард түмэндээ өгдөг юм улс юу байхгүй байсан баха. Социализм үе тий. Тэр нэг бас нэг юм аян нэг свободны хийдэг тийм үеэр л яг үннээс л сэтгэл гаргаал хийсэн шиг байна. Тэгсэн чинь нэг үеийн чинь рекорд тогтооцсон юм шиг. Үүний хөлдө солинд авсан бай таараа. Одоо энэ яг яралтай одоо юм шахуу өгдөг. Тэгээд баг часто нэрээд одоо арайч мянган юу таунлоо бид гэхээр ажилтг үе байсан шиг өдөржин шинж. Эдээс нөгөө хийх байж үж хийдэг байхгүй. Тэгээд төрлөөгөө дайрч ороод тэгээд өдөр шөнөгүй ажиллана шүү дээ. Тэгжиж юу авдаг. Юу ажлаа барин дээр унтчаал тэгээд сэрээд 80 цаг уучаал тэгээд нөгөө тэгээд чи хийхгүй байж болохгүй цалингаа авахгүй шүү дээ. Хийхгүй бол бадар юм. Дээрээс чинь нөгөө хугацаанд юм хийж өгөхгүй бол
дархан заахгүй шүү. Манай ахгүй бас дүрсгүй нөхөрөөс нь 3 хоног ажил тасраад ирсэн чинь тэгэл шүүх мөхөр болоод тэгэл тест боо болдог л тест чинь. Тийм л сайхан үе байлаа л да тий. Хатуу чанга. Энэ цаг ажиллахад юу шагнаас үтмэд болоод ахгүй. Дотор цаг ажиллах юм шүүх шүүх шүү дээ. Тэр үуч одоо юу гэдэг тэр одоо тэр социализм үед чинь ийм судлааны тогтолцоо нөр. Тэгээ тухайн үед бол ийм төлөвлөгөө даалгавар өгдөг шахдаг тий. Тэгээд ингээд энэ чинь хийхгүй бол одоо арга хэмжээ авдаг тий. Яг хийсэн тохиолдолд урагшуулдаг. Тий урагшуулдаг. Үйлдвэрсний төв зөвлөлийн том хурал дээр манай лувсан зургоо нөгөө хин тэр очсон тэгэл бэлтгэл тавьсан юм байл да. Манайд бол одоо сарынхаа төлөвлөгөөг жилийнхээ төлөвлөгөөг 200% давуулдаг хүн байна. Тэр үтгэл нэг жилд 2-3 жилийн ажлыг хийдэг хүн байна гэлдэгсэн жил. Тэнд сууж исэн хүмүүс л орилдоо л очсон. Юу гэлдэг. Миний илтгэж алж энэ гэл. Тэр үтгэл нэг жил 5 жилийн ажлыг хийж хүнж байна гэлдэгсэн. Юу ярьж байгаа тань хүний эрхийг тэгж өрч тэгж хүнийг хамаагүй ажилладаг. Хаалт юу хаалгачсэн амар юм хэлжсэн чи юу хажиг бас гэж. Тэр шиг нөгөө манай юунууд бид нар бол ерөөсө хийхгүй байж гэж бодог. Өөрөө хийж сард жилийн ажил хийсэн юм шүү дээ энэ бол. Тий, жилийн ажил. Тэгээ тэр үед чи нөгөө бас 5 жилийн гавшаа чандар гэдэг нэг тийм салтын дөв өгдөг юм шүү дээ. Тий. 5 жилийн гавшаа хийдгээс гавшаа. Ерөөсө нөгөө төгсө улсаас тэр янз бүрийн төлөвлөгөөнүүд одоо энэ та түр үйлээс нөгөө хөөмлүүд гээл. Тэгэл одоо энэ бол нэг 100 ширхэг байх хэвээр энэ бол тэгэл бид нар гэрээдэд авчдаг тэгээ юм хийдэг хэвээр. Өөртөө бүх багж зэвсэг яг хөө тэр юунууд энэ бол хангаж өгдөг тэгээ. Өөртөө багж ер нь дархан ч өөрөө багж хийдэг шүү дээ. Бүх багж өөрөө хийдэг шүү дээ. Тийм ба. Тэгвэл тэрийг бол дархан тооцох. Тэгээ авсан ч тэгээд янзлдаг баг тийм. Авсан багжаас өөртөө янзлдаг. Тийм янзлдаг. Өөрийнхөө гар уруунтаар болно. Одоо ингээд урт гартай хүн ч бас нөгөө багж энэ урт байхгүй бол бас болохгүй. Даавал тийм юм хийдэг. Бас гар урлын үйлдвэр чинь их зовлон дуусан газараа нэг хийснээр нь салинжуулахлаар ерөөсөө 3-4 мянга аваад гэхээр өө ийм өндөр салинтай газар ямар юм тэгээд хасаа ичдэг. Тэгээд зовоомжтой лайн тогтвол болохгүй байна. Ханаа яаж тогтвол байж болохгүй байна. Тэгээд буцаагаад хийснээр болгоод. Тэгээд нөгөө 3 тэр үчин скетэн салин 750 мянга байлаа шүү дээ. Тэгсэн. Шинэ үр сайдаас илүү салин авчдаг. Өө яаж болох юм гээл те. Тэгээд тэр ч одоо яв тэгээд тэгсэн мөрдлөөс ажиллаар их шахна. Ерөөсөө маш урдан олныг хийгээд тэгсэн мөрдлөөс салин дээр нь болохоор бас бид нар чинь хотын зураач ванч гэж үсэн. Тэр нөхөр бол нөгөө энэ хотын Улаанбаатар хот Берлинтэй ч гэдэг юм уу хамнуутай ч гэдэг юм ингээд шип болдог заавал тэн дээр нөгөө дурсгалын юм уу гэж явуулдаг. Тэр эсгизэн гаргаж өгдөг. Тиймэрхүү юмнуудыг энэ төр бол бид айгүй их ер нь энэ манай гар урлын өдөр ер нь уржуулсан орооч энэ монголчуудын Монгол улсын нэрийг тахалгал газар байл шүү дээ. Гадаад явхад бэлэг дурсгалын юм юм авч явдаг тийм л. Хоёр бол одоо од медаль хийгээгүй байна. Бусдыг хийжтэй баг. Одоо хийсэн чи одонгийн хүмүүс үү? Тийм үү? Одоо медаль энэ би чинь Зочинд байсан байхгүй. Тийм үү? Тэгэхээр чинь одоо тэнд чинь энэ одоо Алдан газар одон Сүхбаатарын одоо Сүхбаатарын одон энэ төр чинь бол хийдгүү. Тэгээд чинь хяал дээр тийм одоо тэгээд одоо ер нь аймагч нэг оогоо хийлээ. Тэгэхэд чинь дандаа нэг аймгийнхаа юу яасан медаль юу одоо тэмдэгнүүд хийлээ. Тэгээд тэр энэ төр чинь одоо ингээд бүгдийг хийдэг байсан л та. Энэ дээр нөгөө манай хөөмөл гэж нэг юм гоё юм биш. Тийм энэ бол яг дээр хийдэг гэсэн тийм. Манай гар урлын орчуудын хэвлээ тийм. Тэр гар урлаа. Энд чи билет урсгал гардаг бас усад гайгүй төсөө оруулдаг байсан баг. Тий, авдаг байсан. Тий. Хүмүүс ялангуяа энэ томбаашин тэрийг бол айлууд гэртээ өлөгдөг их гоё авдаг байсан. Ер нь дархан хүнд байх шин чанар юу байд юм бэ? Дархан хүнд байх шин чанар ч одоо ерөөсөө тэгэл хамгийн үндсэн бол ёс зүйтэй. Тэгэл ёс зүй гэдэг чинь тэгэл заавал нөгөө 90 чугайлгаар Монголын заавал андгаа бууцаа гэж тэгэл заа гэсэн л заадаа хүрдэг тийм үү? Ер нь нэр хүмүүс л гэж хэлэх. Одоо нөгөө бөхчүүдэг бол ёс жигтэй гэдэг. Би бол дархчуудаг бол хамаагүй л ёс жигтэй хүмүүс гэж боддог. Жинхэнэ эрчүүд бол дархчуул гэж байсан. Одоо ч байгаа л. 3 цаг тийм. Нөгөө гайхамшигтай хүмүүстэй. Ялангуяа одоо би чинь сургууль төгсч ирээд одоо тэр чинь эд хүч мүч одоо ир чадламжтай нэг хонгороо хийж чаддаг хүн шиг орж ирээд тэгээ энэ аваргууд дээр чи ирээд л алаад игээд үрээд ирсэн чи юу эднэр чи нөгөө төлөвлөгөө ажил хийгээд сурцсан хүмүүс чи ханаар хаг дардаг юм гоостой шүү дээ юу мусгай гэдэг юм мэддэг үү тийм үү тэгээд байраа зү нөгөө
жүжигч ихлээр ардын жүжигч бодоод очдөг. Тэгсэн жижигхэн болсоор гоод зүгээр дагалдаг болчихдөг шин. Яг бид нар яг тийм юм ярьж байгаа ч. Дадаг ядаадаг юм байна. Тэгэл жижигхэн болсоор гол тэгэл за. Тэгээ жобг болчт юм. Тэгэл дараагаар нь яг ёс зүгээр нь яг жинхнээс нь дархан гэдэг юм сурд юм да. Тэр нь яг нэг 4-5 жил онл үжээд бол дархан болт юм лээ. Нэг сурыг гэсэн юм шиг. Юу багш нь яг айгүй мундаг багш байсан. Тэг. Тэний үчин чинь ер нь төрхийн дундаас бол ер нь нэгэ сайн тагцууд ирж гэсэн шүү. Тэгдэг. Манай төгсөлт ч сайн төгсөлт байсан. Сайхан архицуулалт байна. Цөмөр манаагийнхан бол юм аяgal авч юм байна. Архицуул ер нь хараад тахдаг одоо зураач нар бол нэг тийм элдв шагнал байлгаад байдаг хүмүүс биш юм шүү гоо тий. Хэдийн ирэх хугацаанд хийсэн бэ биш. Одоо хэдэн жилийн настай тий. Тэр чинь одоо тэр сайхан одоо урт наслахаар удаан хэрэглэх юм хийхээс шүү дээ нэг одооных шиг одоо тэр юу цаатаа үгүй ямар ч гэдэг нь 2-3 жилийн настай ч юм уу тийм ээ. Одоо нэг хүн одоо жишээ нь тэр чи одоо түүх дурсгалын юм байх хэрэгтэй байгаа шүү дээ. Хэдүүлээ одоо зарим ч одоо хэдүүлэх юм даа. Та одоо ингэ үгдийн энэ 9 цагаан туг хийхэд оролцсон тий. За бас их хар сүлдэнд оролцсон, жанрайсд оролцсон. Та одоо юу үлдээж бодож байна вэ? Ямар юм дээр яаж үлдээх хийх? Би одоо сүүлийн үеэр хүн нөгөө хуучин хийжсэн юм одоо бид нар бол тэг хөгжөөд ийн гэх юм уу да. Тэгээд хийжсэн юм нэг сонирхол болохоор одоо сонирхолж байгаа юм руу ороод тэрүүгээр жоохон барьж авдаг. Би одоо чулуу их сонирхдаг болсон. Тэгээд чулуугаар л юм хийж байна. За. Чулуу чих гоё урлаг юм шүү дээ. Тийм ба тий. Монгол чулуугаар баян. Монгол орн чулуугаар баян. Тэгээд чулуу их хэрэгэлдэг байсан. Тий. Чулууны үн чинийг мэднэ. Тэг чулуу хэрэгэлдэг соёлтой. Соёлтой. Тий. Тэр чулуу чи өөрөө зүгээр харах чулуу болохгүй биш. Тэр чинь дотор бол олон янзын тэгээд үнэтэй хагас үн тентэр гэдэг их олон төрлөг шүү дээ. Тэгээд тийм сүлийн чулуу сонирхоод байна. Ер нь монголчууд их сонирхдаг болцсон. Цагаа дагдаг юм гэдэг. Сонирхдаг болцсон юм л. Мэддэг болцсон юм л. Тий. Гадаад дотоодоос ч их чулуу авчирж байна. Өөрсдөө ч их чулууны уурхай муурхайтай болцсон байл шүү дээ. Тий. Ухаж аваад. Монголчууд ер нь хөдөө оромтгоор их явж бас янз бүрийн одоо тийм чулууг хавчирдаг болсон. Ер нь манайх чи ер нь юу гэдэг гартаам гээл тий. Одоо шүүр гэдэг тэгэхээр манай монголоор зөндөө байна шүү дээ. Тий. Тийм ээ. Тий. Одоо ман өөртөө болоод. Тий ерөөсөө чүнчгнөр өндөр юм бол ман л да монгол чулуу гэдэг шүү дээ. Тий. Гардийн бөөлс гэдэг. Бүх олон янзын чулууны нэгдэл. За энэ сайхан зураг байна бас. Тий. Дурсалтай тийм энэ одоо яг л нөгөө Монголын хурцуудын чинь голомт яг тэр анхны том дархчуул том мастерууд байсан. Тэгээд одоо ер нь бид нар ч одоо ер нь тэр үед бүдүүлгээс үе гэж хүсэх ярьдیں۔ Тэр чинь бид нар өөрсдөө бүдүүлгээс юм шүү. Ер нь тэр үед бол аппарат бүх юм л байж л байсан. Тэгээд зураг мураг нэгтгэж авдггүй яадаг. Ер нь дархчуул чинь ер нь хинэггүй талтай хүмүүс байдаг шүү дээ. Тэгээд энэ одоо манай боргоо гэдэг нэг сайхан миний халамжлал хүмүүжлэх. Би бас их төрсгөө нөхрөөсөө тэгээд энэ өвгөн намайг халамжлан хүмүүжүүл. Энэ Баатар гэдэг төмөлийн том мастер байна. Манай отгоох Нэрднэ гэж наагууд дархан билээ. Энэ манай Батчаар галгаад энэ төрийн там хийсэн дархан. Тийм тэгээд энэ өлжөө утга гэж одоо яг жинхэнэ Монгол дархан да. Тий. Ер нь ингэж олуулаа гурав хавуулсан юмуд бас сүйд наасаа сонирн байдаг шүү. Харин сонирн байдгүйс гадна чи ерөөсө тэр чигээр тэгэл бүх яг болсон юмуд ингээд нүднүм жирлжил өнгөрт юм шүү дээ. Тэгээ гоё амьд зураг хин авсан бол энэ мэрэгжлийн зурагч Санж Мэтэг нэг өвгөн бид. Манай урчууд орооны зурагч юм шиг. Одоо өвгөн болчихлоо л доо. Тэр өвгөн авсан. Та одоо өөрөө бас зурдаг гэсэн шүү дээ. Тий. Одоо ч одоо зөвхөн дархан хүмүүс юм шиг бас ингээд зурдаг. Гэхдээ ерөөсөө энэ зураг гэдэг чинь тэгээд бүх юмны хэл үндэс суур юм чи. Тий. Тэгээд энэ ер нь дархан хүн чи өөрөө иршүггүй гаргаж өөрөө загвараа гаргахгүй бол тэр чи тэгэл хүн гуугаа явуулж болохгүй шүү. Тийм учраас тэр бүх юм аян. За. Загвараа аян, баримлаа аваарин, шилбэрээ аян, мод чулуугаараа хийчих. Тэр дархан хүн гэдэг чинь бүх юм хийдэг өөрөөсөө би нэг л хэлчих. За би бол өөрөө архангаа. Тий, манай архангаа бас тамирын гол булган уул гэдэг байгаа сайхантай газар шүү дээ. Би танд бас зургийн захиалга өгд юм уу? За таны сайхан зурдаг гэдэг гоё булган уулын зураг захиалжвал
За тэгээд болохоор амлыг. За энэ их ямар үдээс явуулж байна одоо? Энэ ямар уйлаж байна. За. Одоо тэгээд энэ уйлаач тэгээд энэ хажуу талд нь тэр бад юу гэдгийг тэдний хийдэг одоо тэгээд ер нь бол дуус төгсөл байгаа. Ааха. Энэ хэд орж байгаа хэмжээ? Энэ одоо нэг статлын нэг өдөө болсон үстэй нийтдээ нэг 8 лан авцал гарна да. Статлын дотроос авсан шүү дээ. Ярал. Ааха. Нийлээд 15 лан л. Тэгээд ч нөгөө хэрэглээний аяг учраас бас бат их байх хэвээр Зузаан байх хэвээр. Одоо нэг хүмүүс нэг цаас шиг аяг дэлгүрт байна гэж яриад идэв шүү дээ. Тэ хэд өргөтөөс орчдөг тий. Тэр чинь бол яг нөгөө бэлэгдэл нэг аяг хүнд бэлэглэх дээшээ харсан сав бэлэглэх гэснээр яг нэмгэл хийсэн байгаа юм л да. Тэрнээс хэрэглээнийх нь бол бас тэндээ адилхан зузаан л байгаа шүү дээ. Одоо надад архичуулаач одоо ингээд яадаг маа янз янзын яриа байд гэдэг. Одоо бол ер нь архичуул бол тийм ёс зүггүй янз янз юм ер нь ховор шүү дээ. Надад архичуул бол Монголын анхны бие даасан цахим телевиз. Ёс зүйг эрхэмлэн. Шудраг ёс хаана алдагдж байна? Бид тэнд хүрч ажиллана. Захиалга сэтгүүл зүг биш, бодит сэтгүүл зүг хөгжүүлэхийн төлөө. Контрол ТV Монголын анхны олон нийтийн цахим телевиз. Хай доктор. Ой маань нөө. Тэр сайхан юм байна. Сайн чиш. Нэг зах дээрээс авсан шүү дээ. Тэр Зах дээрээс гайгүй яах. энэ Дээдлийн шахуулт сайн. Дээдлийн шахуулж хэлсэн. Жоохон мөрөө ороод гашгүй юм тийм. энд шахам шүмнө. Скор хүнтэй юм билээ те. Шүргээл. Нэг нөхөр баярлах гэж байгаа. Гомо олон хөргөний толгойд хүрлээд. За хоёрын жахва пенсилиний шил байсан гэсэн үг чарна. Пенсилиний шилэндээ өнөөдөр толгойд нэг юу яаж хөөгд байгаа те. Монголчууд бэлгийн ард түмэн, за хятад утгаар бенчингийн ард түмэн гэж те. Тий. Миний орс би одоо дааш энэ бас нэг өөр юмс тодорхойлтоо те. Онсон. Тий, юмыг дандаа тэгж бэлэгддэг одоо хичнээн 100 мянгаар юу лээ бүр тэгж өсгөж их гой хэлдэг штэ монголчууд чи юмыг дандаа тийм ерөөлтөө бүр ирээдүг нь харсан бүх юмыг сайн сайхнаар төсөөлсөн тийм их гоё ард түмэндээ одоо тэгээд ялангуяа манай амны бэлгээс аштын бэлэг гэж монгол хүмүүс ч байнгын тэгж хэлдэг нь өөрсдийнх нь одоо буян заяагаан дааж их нутаг их эцэг ард түмэн хамаг амьтны тусгийн тулд буйныг үлдчихэдэг учраас энэ хүмүүсийн сэтгэл нь хүртэл өөрсдийнх нь амнаас одоо ингээд боловсрч гарч байгаа үг нь хүртэл тийм одоо их нандин одоо маш чухал ингээд тэрүүгээр одоо энэ үйл сайн дааж бэлэгдэж явдаг ард түмэн гэж би бас хувьдаа үздэг шүү дээ. Маш их хатуу одоо тэр үйл болгоныг дандаа бэлгийн нүдээр харж бэлгийн сэтгэлээр өрөөж байдаг учраас энэ бол ард түмний хамгийн одоо онцлогтой шинж чанар гэж би монгол хүнийхээ хувьд боддог. Гандан тгчлэн хэдийн жанраасыг дацсанд байгаа. Мэгжид жанраасгийн 2 зүүн баруун 2 гартал байгаа нь бол одоо очирвэн бурхан буюу Монголыг дасан их хүчийг хайрлагч шүтэн байна. Нэг талд нь бол манчир буюу бэлгийн шидийг хайрлагч манчир бурхан байна. Тэгэд энэ одоо шүтэнүүдийг яагаад бүтээх болсон гэхээр одоо 1994 онд бол одоо энхвэр ерөнхийлөгч байх үедээ ерөнхий сайд байх үед баха. Одоо энэ мэгжид жанраасыг бүтээсэн болвол 9-р богд багш маань Монголд 2009 онд морилоод тэгээд Монголын ард түмэн маань бэлэг оюун буюу хүч чадлаар дутхгүй байх хэвээр. Энэрийн нэг сэтгэл байгаа бол хүч чадал бэлэг оюун хоёроор Монголын ард түмэнд жигдэж ингэж иргсэн гомын 3 бурхныг бүрэн болгож ингэж 9-р богд маань таалыг барьсан юм аа. Энэ жанраасаа бүтээхэд нэр монголчууд бүгдээр авалцсан тийм урчууд бол бүгдээр өөрийнхөө одоо энэ ур чадвараа үзүүлсэн. Тэгшээ. Яг тэр үед ч одоо 90-ад оны үед бас л нөгөө зах зээлийн үе байсан шүү дээ. Хийж байгаа үед тийм. Тий. Тэр хамгийн анх энэ чи 11 онд богдын мэлми муудлаа гэж хийсэн гэж яриад идэг. Тэгтээ тэр цаад далд утх нь бол
эрхчлөө тусгаар тогтнолын бэлэг тэмдгээр хийсэн байл шүү дээ. Уул нь монголчууд ч нэг далд санаа нь бол. За та хоёр нэвтрүүлэг хийж тодорхойна одоо нэг урлагийн өрөөгд одоо 10 дугаар хоолын дээр бодоолт тий. Нэлээд тийм аргагүй бодоолт эхэлж байсан шүү дээ тий. Тэгэхэд одоо яг тийм ийдэг хүмүүс л ийм юм бүтээдэг байна шүү дээ. Тий. Ийм сайхан тий. Тэнгэрлэг сайхан бүтээдэг байдаг шүү дээ. Жанаас гэл. Тийм ээ тийм. Тэр ч одоо тэгээд ажлын мөр нөгөө цэвэрхэн ажлын мөр яасан бохирсууд гэсэн цэвэрхэн ажлын мөртөө хүн бол залхуу хүн л өгдөг байх гэсэн шиг тий. Тэгээд бид нар ч бол ер нь нэг алтар юм л байдаг шүү дээ. Юм хийж хахтаа л тий. За та бүхэн ингээд нэвтрүүлгээ өндөрлж байна. Таныг өнөөдөр ингээд нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа. За. Тэг комментатор нэвтрүүлэгт бас Монголын төрийн дархан хүн оролцлоо. Тэгээ бас та бол одоо түүхэн хүн юм тий. Түүхэн бүтээл оролцсон бас юм хөвтэй хүн юм. Таны өнөөдөр оролцсонд баярлалаа. За би энэ Монголын 1990 онд Монгол төрийн бэлэгдлүүдийг хийсэн нэг сайхан хэдэн дархчул байсан. Тэгээд тэд нэр одоо ер нь цөөхөн ч хүн үлдчихтэй. Тэгээд тэд нэр Монгол төрийн дархчул гэсэн холбоо байгуулсан билээ. Тэгээд энэ Монгол төрийн бэлэгдэл хийсэн энэ гайхамшигтай дархчул төрийн дархчулда эрүүл байж урт удаан насалж олон сайхан шавнырыг бэлдэр. Одоо бидний чинь одоо үндсэн үүрэг бол одоо сайхан хүүхдүүдийг л бэлдмээр л үүрэг байж тээ. Тэгээд бүгдэнд нааж жаргал сайн сайхан мөхний хөсөөрөө. За баярлалаа. За энэ хүрээд комментатор нэвтрүүлэг байна. Өндөрлж байна. Өнөөдөр зочноор Монголын төрийн дархан ДЭнхтайван оролцлоо. Хамтдаа үзэж сонирхсонд баярлалаа.